За хамтаа үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр үргэлжлэн хурж байна. Яг одоо та бүхэндээ зочтой уулзуулахад бэлэн болсон байна. За өнөөдөр студид маань фитнес йогийн багш дасгалжуулагч Тамирчин Одонбаатар, за мөн биеийн тамирын багш дасгалжуулагч Бадмарг нар хүрэлцэн ирсэн байна. За манай зочид маань бол юм сайхан хос тамирчид дасгалжуулагчид байгаа. Та бүхэндээ гэгэн харийн Валентины баярын өдрийн мэнд хүргье. Маш баярлалаа. Өрсөнд баярлалаа. Өнөөдөр бас ийм гоё үлгэрч осоодыг студидтэй уран авчирсан юм. Тэгээд юуны төрөнд бас нэвтрүүлгийнхаа ярианы эхлэл та хоёртойгоо илүү гоё дэлгэрэнгүй танилцъя гэж бодож байна. За миний хувьд бол фитнесийн тамирчин хөдөлгөөний тийм ээ хүн байгаа. За багш дасгалжуулагч хийж байгаа. За би болохоор Баянгол дүүргийн биеийн тамирын спортын орооны сорилын төв харилцсан мэргэжилтэн. За мөн дасгалжуулагч тамирчин хүн байна. За хайрын баяр учраас ярианыхаа эхлэлд бас та хоёрыг яаж гоё танилцчихсэн тэр түүгээс нь яриагаа эхлэе гэж бодлоо. Энэ тамирчин осоод юм бас одоо тий одоо амьдрал за тэгээд тухайн болцоо очиж гэдэг юм уу тий ямар байдаг бол гэж бас их сонирхолтой байна л да. Яаж танилцчихсэн болоо? За бид хоёр чинь фэйсбүүкээр танилцчихсан. Тэгээд би харж байхдаа ямар монголчууд тийм ээ царайтай хөөх өх юм бэ гэж хардаг байсан байхгүй. Тэсэн чинь нэг өдөр фэйсбүүкээр л хараад байсан байгаа шүү. фэйсбүүкээр л хараад байсан. Тэгээд нэг өдөр манай хүнээс одоо би сонирхдаг тийм ээ хүндэлдэг хүнээс маань чат ирэл тэгэл эхэлсэн байт юм да. Ямар чат ирсэн болоо? Өвнөөс тэр чинь хай май байгаа л та тий. Бага. Тэгээд манай хүн яг юм асууж орж ирсэн л дээ. Хооллолт юуны талаар. Яг одоо тамирчны тий. Тэгэж яг нөгөө нэг хүүхдүүдийнхаа бэлтгэл хийлгэжсэн аахгүй юу. Тэгээд хүүхдүүдийнхаа хүчний чадварыг яаж сайжруулах вэ гэдэг тухайн үед яг биеийн тамирын багш хийжсэн аахгүй юу. Тэгээд за энэ хүнээс асуучих гэж асуугаад орж ирсэн аахгүй. Тэгээд асуугаад анх танилцаад ингэ. зүгээр ч нэг хүнээс л асуухгүй. Бас бодож байгаа болоо яасан бол байж таарж байгаа тий. За тэгэж танилцаад анхны болцоо ямар вэ? Анхны уулзалт юм байна тий. За анхны болцоо бит хоёр хотод болцож байсан. Тэр үед манай хүн хөдөө нөгөө суман дээр Өвсгөл аймгийн Баян зүрх суманд мэрэгчлэрээ ажиллаж байсан. Би хотод ажиллаж байсан. Тэгээд манай хүн хотод ирдэг байхгүй. Одоо танилцаад тийм ээ. Ярилцаад тэгээд ирэхээр болоод ирээд болцож явахдаа анхны сэтгэл гэх юм бол хайргаа ямар даруухан өх юм бэ те? Хит даруухан өх юм бэ гэж бодож байсан да. Зурагнаас хэр өөр байв. За зурагнаас фэйсбүүкээр танилцсан байгаа шүү дээ. Фэйсбүүкээр. Тэгээд зурагнаасаа бол нөгөө нэг зурагшгэ бай гэдэг шүү дээ. Зурагнаасаа бол ерөөсөө ялгарх юм байхгүй. Бодитоор харах юм бол одоо энэ хүний зан чанар, хандлага тийм ээ. Дөлгөөхөн ийм хүн байгаа шүү дээ. Тэгэхээр бүр илүү гоё болчихж байгаа юм л да. Миний хувьд бол хаштайгаа олцчаад байна шүү дээ тий. Бадмаргийн маань хувьд анхны сэтгэл ямар байсан? Яг нөгөө нэг ажлынхаа амралтаар ороод ирсэн байсан. Тэгээд анх нөгөө Улаанбаатар яг нөгөө Шингэрэлгийн тэнд уулзчихсан байхгүй. Тэгээд анх харчаад оо ямар амар цэмгэр залуу ээ л шаарч. Амар костюм бичэг өмссөн ингээл амар гангал хүн ирдэ. Тэгээд тухайн үед амар цэмгэр залуу байна даа л гэж харчихсан. Анхны болзоон дээр ер нь одоо хувцлалтан дээр ч гэдэг юм уу бас их сандарч ирсэн. Тэр ярианаас сонсгоо тий анхаарсан юм шиг байна да их. Нилээн анхаарсан. Би ч нөгөө нэг бангийн чөлөө товцтой тийм ээ. Биеийн тамирын одоо мак шорттой эндээ дасцсан костюм жак өмсөх юм бол тухгүй санагддаг хүн шүү дээ. Тэгэл тэрийг өмсөөл одоо анхны болзоонд бол одоо зориулж байгаа шүү дээ. Тэгээд өнөртөө ус цаал, өнөртөө ус мас цацдаггүй шүү дээ. Нөгөө нэг фитнес зааланд бол ерөөсөө тийм цацдаггүй болохоор тэгэл өөр дээр нилээн өөрчлөлт оруулж байгаа. Нилээн бэл цаг чинь маш хурдан өнгөрдөг юм байлээ. Ингээд яг бэлдэж явах хугацаанд яах ихийн зургуул нөгөө товлсон цаг маань болох гэдэг би нөгөө өөрийгөө бэлдээд байдаг. Зорж ирж уулцсан бас их гоё одоо тохироо бүрдсэн гэдэг шиг те яг нэг юм амралтаараас ингээд зорж ирж таарал те 800-900 км цаанаас 900 км цаанаас болцох гэж ирсэн байж те. Тэгээд тухайн үедээ тэнд ажиллаж агаад тэд хоёр маань үерхэд эндээ бүр ингээд тэгсэлжүүлэгч байдаг гэсэн юм. Тэгэд Валентины баярыг ер нь та хоёр маань хэр олон жил тэмдэглэв? Ер нь хэр удаан одоо үерхэж байгаа? Одоо гэж ярих уу?
хоёр гэрэлцэн үү? дөрөв дэх жил рүү орж. Ахаа. Одоо 3 жил бол Валентины баяр тийм ээ. Яасан. Тэмдэглэсэн. Гэхдээ бол тэмдэглэхдээ бол бид хоёр ч нөгөө тамирчид нодлон жил мэл бол яг тэмцээнд орох гэх тий 3 сард тэгээд хатууд иглэмтэй байсан. Нэг тийм өргөн цар хүрээтэй тэмдэглэхгүй. Ягаад гэхээр нөгөө сэтгэл зүй, хооллолтой холбоотой спорт болохоор чанга байдаг. Тэгэл аль болох нөгөө нэг янз бүрийн шоколад инээ тэрэ гэх юм бол нөгөө сэтгэл маань нөгөө хоолоо алдах гээд ирэх учраас ерөөсө цэвэрхэн хооллол тийм ээ. Тэгэл явсан. Тамирч хүмүүс чи яалтч нэг юм хатууд иглэмтэй. Харин Яг шодрог дэглэм барьдаг хүмүүс юм шиг. яг хоёулаа яг тэмцэнтэй ээж таараа. Тэр бүр зэрэг тий. Яг зэрэг цуг орсон байхгүй. Бид хоёр нөгөө зориг тавьж ирсэн байхгүй. Би очиод нөгөө хотоос Өсгөл рүү. Тэгээд хоёулаа ингээд хот тийм ээ ажиллаж амьдраад хамтдаа тийм ээ ингээд хоёр тусдаа байснаас тийм ээ. Тэгээд бодвилд ингээд хамтдаа тайзан дээр хамт гарья гэж зориг тавьж байсан. Тэрнийг биелүүлсэн тэр жилийнхээ 9 сард нь биелүүлсэн. 5 сард нь тийм зориг тавиад. Ямар гоё юм. Тэгээд хоёулаа медаль авчихлаа. Бүр медаль. Хоёулаа. Ямар тэмцээнд оролцож ирсэн. Champ Cup гэдэг Бас том тэмцээн. зохиогддог тэмцээн. Шангалын саундертэй боловлоо. Том тэмцээн шүү тий. Тэгэд аль ангиллалд оролцож ирсэн юм бол гэдэг бас их сонирхоо тий. За миний хувьд бол классик ангиллалд оролцож байсан. Манай Бикини хасах жаар. Сонирхож тий. анхны удаа тайзан дээр гарсан. Тэгээ мэдээлэл авсан. Яа гоё юм яах тэснээс мэдээлэл авсан гэхээр тий. Тэгээ хамт бэлдсэний бас их хүч байна шүү тий. Тийм баг шүү. Биэндээ гоё тусдсан Гол нь нөгөө болоо тий. хоёлаа зэрэг өвчдөг болохоор нөгөө хоол унд маань юм дээр алдахгүй. Яг зэрэг ингээ хоолтой адилхан болохоор. Тэгэхгүй нөгөө нэг нь бэлдээл нэг нь хажууд ингээ л бас арай өөр юм идэл Аюу юу юм бол бас шүү тий. Хүндрэлтэй болчих. хүндрэлтэй болчдөг. Яг нэг ингээ хянаад хянаад явчихдаг тий. Яг илүү аюу бас амархан. үлдэнтэй ах тий. Тий ямар ч тийм стрессгүй ихний тэмцээнд орсон. За Яг тамирчдын болцоо ер нь яаж өнгөрт юм болоо. Одоо ихэнх үед л бас бэлтгэлтэй. Ер нь бол тэгээ шууд идээд л байдаг юм аа тий. Тэгэж бас биеийг шууд одоо сул тавьдгүй болоо гэж бодоод юм л та. Хоёрын маань болцооны хувьд одоо бас ямар хөө болдог байлаа. бид хоёрын хувьд бол аль болох тийм ээ гэртээ болцох тийм ээ. Тэгээд суралцсангаа ер нь болцохыг илүүд үздэг гэх юм уу? Тийм. нэг гадуур бол их гараад ахгүй тий. Тэгээ бас тэр чинь яг тэ нэг тэмцээн уралдаан ингээд нэг жоохон зайтай хол байх үед ч гэдэг юм уу. Тийм үед бол бас нэг дэглэм хамаагүй үстэй. Тэр үед бол хамаагүй. Тий. Би ч одоо ингээд бас зарим хүмүүс ч бодохдоо бас байнгын дэглэмтэй л ингээд байж идэг гээ бас ойлгочих бас магадгүй. Тийм тэмцээн хол байгаа үед бол Гэтэ ер нь ихэнх үед бас яг зохицуулж л иддэг юм болов гэж бодоод л шүү дээ. Бид хоёрын маань бас мэрэгжил их гоё хоорондоо төстэй юм тий. төстэй тэгээд бид хоёр бол яг учирсан цагаас эхлээд хамтдаа тийм ээ зориг мөрөдлөө яг нэг тавьж тийм ээ тэрнийхээ төлөө хамтдаа зүтгэж тэгсэн ч болохоор ингээд зорилгоудаа хамт тавьсан зорилгоудаа бүгдэнд нь одоо ингээд эргээр харахад хүрсэн байдаг юм аа. Тэгээд та хоёр ярилцдаг байхгүй. За ингээд харж байхад хоёулаа хамтдаа тавьсан зорилгоуд маань бүгд биелжээ. Тэгэхээр хайрын хүч, хамтын хүч гэдэг ямар сайхан юм бэ гэж бас талархаж ингэж ярилцаж байдаг. Тэр маань бол маш чухал. Ягаад тэгэхээр хүн одоо ингээд байхгүй зүйл рүүгээ л тэмүүлээ тийм ээ. Бага зүйлдээ ерөөсөө талархалтай, ач холбогдолтой хандахгүй тийм байгаад байдаг. Миний хувьд бол одоо хайрыгаа тийм ээ. За би нэг ийм хүнтэй л учрна, ийм хүнтэй л гэр бүл болно гэж нэг боддоо шүү дээ нэг хүнтэй. За тийм. Траник төсөөлөл тий. Зан байдлын хой тийм гэл. Тэнгүүт яг миний бодож байсан тийм ээ. Хүн яг мөн байхгүй. Яг таарч байгаа. Гэхдээ нөгөө нэг яг бие биендээ таарсан хосууд гэж бол байхгүй. Хоёр өөр ертөнц байгаа учраас. Хоёр орчинд өссөн тий. Тийм. Бие бинийгээ маш сайн ойлголцож, ярилцаж ингэж явах юм бол хосуудын одоо иттэй байснаар тийм ээ. Урт удаан амьдрал тийм ээ. Тэгээд амьдралын утга учир гэдэг зүйлийг илүү сайн ойлгож мэдэрч амьдрах байх та. Тэгэд за хоёрын хувьд одоо яг энэ спорт гэдэг энэ салбар руу одоо яг энэ одоо багш тасгалжуулагч гэж ээж байна те. Одоо фитнес гэж ээж байна те. Тэрлөө ер нь яг хичнээн жил
хичээлж ороод тэгээд ямар амжилтуудыг ер нь хувьдаа гаргаж ирсэн юм. За миний хувьд бол 2020 онд хамгийн анхны одоо хотын аврагтаа орж байсан. 2 сар гарны хугацаанд бэлдээд орж байсан. За тэр бол анх одоо хичээлж эхлээд орж байгаа хүнд бол маш богино хугацаа. Гэхдээ маш сайн төвлөрсөн, зорилгынхаа төлөө хичээсэн тийм болохоор орсон. Одоо Star Fitness дээр одоо ч гэсэн хүртэл ажиллаж байгаа. За Star Fitness-ийн багш одоо мөнх төшг багш бид хоёр ингэж 2 сар гарны хугацаанд тэмцээнд ороод амжилт үзүүлж байсан. Тэгэж одоо карьерийнхаа эхэлж байлаа. За хамгийн анх бүр гэх юм бол цэргийн байгууллагад байдаг бас баггүй хилийн цэрэгт. Тэгээд нэг байгууллагын яг дундах нэг бодибилдингийн авраг шалралт тэмцээн болсон. Тэр үед нэг би орж таарад одоо намайг одоо хүчээр оруулчихгүй. Тэгэхээр би өөрөө орой тий. За ингээ гэж ерөөс ороогүй. Тий хүчээр за би орохч намайг оруулчих гэд ингээд тэнгуут нь би өөрт итгэлгүй байгаа шүү дээ мэдээж юун хувцаа тайлаад хүний урд гараад хооц байр гэрээс төсөөлөгдөхгүй байгаа юм чи би өстө чадахгүй гээл ингээд ярьж байсан тэгээд за ор гээл ингээд баг хүчээр оруулсан тэгээд тэр тэмцээндээ төрөөлцсөн тийм төрөөлцсөн би бол төрөөлнө гэж бодоагүй харин ч олон за тайзан дээр за хурдан буух юмсан гээд тэгж л бодчихсон тэгээд төрөөлцсөн тэгээд за ер нь энэ спортоор хичээлэх боломжтой юм байна гэдгийг бол яг тэр үеэс олж ирсэн. Анхны гараа нь бол маш сонирхолтой гоё гараа байсан. Харин санамсаргүйгээр. Тийм байна тий. За таны хувьд Бадмаргийн хувьд. За би болохоор яг багш биеийн тэмрийн боловсруулаар одоо ажиллаад 2 жил болж исэн. За тухайн үед бол яг спорт тоглоомын тамирчин. За хоёр нь сагсан бөмбөгийн тамирчин. За тийм. Тэгээд нөгөө нэг одоо яг фитнес рүү орсон шалтгаан маань энэ хүнтэй холбоотой. Тэгээд нөгөө анх ингээд хамтдаа зорилго тавиад фитнесийн тэмцээнд орё гэд тэр үед бол ямар ч тийм бодол байхгүй юм ч тийм яагаад яаж тэр тайсан дээр гараад ингээ яаж алхаад яаж бооз зарах вэ гэдэг бол ямар ч тийм харанхуй шүү дээ. Тэгээд яг анхны тэмцээндээ бэлдээд ингээд анхны медаль авах тэр тайзан дээр гараад зогсоод тэр медалийг авах мэдрэмж бол ингээ амар гоё. Тэгээ эмэгтэй хүн яг өөрийнхөө ингээд өөрчлөгдсөн хувилбарыг харах маш гоё юм бэлээ. Тэгээ тэндээс ингээ үүдээд одоо яг багш гэдэг дасгалжуулагчийг хийгээд явж байгаа. Тийм. Хоёулаа л адилхан спорт мөртлөө бас гоо зүүн хувьд өөр шүү дээ тий. Тэгээ яг өөрийгөө шинээр биш спорт тоглоомч өөр тэгээ бас тайзан дээр гарах чинь шал өөр. Тэгэхээр за шавнар хэр бэлтэж байна. Яг энэ одоо бас нэг бодибилдингийн салбартаа авч бас залуучууд ер нь нэлээд сонирхдаг болсон шүү тий. Хичээлдэг болсон. За шавнар бол маш олон шавнар байгаа. Тэгээд энэ завшааныг ашиглаад бүх шавнартай талархлаа илэрхийлье. Одоо багштай итгэж тийм ээ. Тэгээд хичээлж одоо өөртөө хөрөнгө оруулалт тийм шүү дээ. Хамгийн том хөрөнгө оруулалт энийг хамтдаа бий болгоод явж байгаа бүх шавнартай маш их баярлж явдаг шүү гэж хэлье. За эргээд одоо нөгөө яг хосын асуултууд руугаа ороход одоо ямар нэг асуудал ч байдаг юм уу, үйл ойлголцол, маргаанч байдаг юм уу одоо болж л байдаг тий. Тийм зүйл дээр одоо яг яаж даван туулдаг болоо? Яаж даван туулдаг болоо? Хинэн яг одоо болт хийдэг ч байдаг юм уу тий. Тэр талаас нь гоё юмар санагдлаа. Одоо маргахгүй хос гэж бол байхгүй байхгүй. За энэ тал дээр бол би бол нэг тийм хатуу хүн гэж боддог л да. Ягаад гэвэл нэг зүйлээ чиглэвэл нэг зүйл рүү одоо чиглэвэл яг тэр зүйлийнхээ ард нь гарч байж санаа амардаг тийм төрлийн. А манай хүний онцлог гэх юм бол одоо бүх зүйлийн балансыг маш сайн барьж өгдөг. Одоо зөвхөн би ажил гээл амьдралаа орхичих гэх тийм хандлагатай байхад манай хүн бол сэргээрээ энэ бүх зүйлийг ингээд аваад яваад байдаг. Одоо монголчуудын хэлдгээр нөгөө хатан ухаантай гэж ярьдаг шүү дээ. Яг тэр хүн бол миний хайр байгаамаа. Тий. Намайг зөөлөж тийм ээ. Ингээд амьдралын бас зарим миний ойлгохгүй, мэдэхгүй зүйлсүүдийг ингээд үг биш. Үйлдэлээр надад ойлгуулдаг. Миний харч ингээд яваад байсан юм байна, тий. Зөв байж тий. Ерөөсөө үг хэлээл, өглөөл тий. Ингээл хэрүүл үүсгээл ингээд байдгүй яа л үйлдэлээр. Угаасаа хүн тэнэг биш болохоор тэр чинь ойлгоно шүү дээ тий. Тэгэл
За ер нь миний буруу байж. Ер нь бол нэг эхнэрийнхээ үгэнд ороод явж яхад буруудахгүй гэдэг үг байдаг шүү дээ. Тэр бол маш зөв. Тийм баг шүү тий. Бадмаргийн хувьд яг иймэрхүү асуудал дээр яаж ханддаг вэ? Би болохоор аюу тийм тайван л та. Ер нь тэгэл нэг тийм уурлахгүй асуудал дээр манай ингээл уурлаа штэ. Тэгэхээр чи яагаад тийм асуудал дээр уурлаад байгаа юм? Чи зүгээр л тайван харчил та гээл. Тэнгүүд тийм байж та хараа гээл ингээл би аюу зөөлдөг гэх юм уу. Тийм. Тийм ойлголцдог. Тийм. Ер нь бол тэгэл хэрэлцээ үед мөрдөл би дууг болцдог. Ер нь бол урдаас нэг юм амар хэрэлдээд байхгүй зүгээр чимиг болоод тэгэл нэг хэсгийн дараа ингээд буцаагаад эвлэрдэг. Урдаас нь ингээд асаад байдаг гэх юм уу. Одоо тий хүмүүс чинь тэгээд идэг шүү дээ. Урдаас нь хэрэлдээл ингээд дээр нь гарах гал үзээд идэг. Ер нь бол тийм бол байхгүй шүү. Тэр 8-900 км-ээс ирээд ингээ өөрөө чинь ингээ тий хатуу ухаанаар ингээд аваа явж байгаа юм байна шүү дээ тий. Тэ гоё үлгэр жишээ хосоод өнөөдөр нэвтрүүлэгт маань орж байгаад их баярлж байна. Тэгээд за маш олон хосоод байгаа. Тэрэн донд бас яг ийм хоёулаа тамирчин тий хоёулаа ийм багш тасгалжуулагч ийм гоё эрүүл амьдралын хэв маягтай гэж хэлдэг тий. Ийм гоё хүмүүсийг бас студидтэй өрөөд авчирсан да их баяртай байна. Тэгээ хинийхэн царайнаас ийм гоё халуун долаан тий гоё инээмсэглэл тэгээд ийм гоё тайван дүлгөөн байдал өөрөө их яруу байсан бол одоо их гоё тайван бас вэ шүү хамтдаа уусаад. Тий яг тэгж харагдаж байна. Тэгээ их гоё хоорондоо зохицсон ийм гоё асуудал студид маань ирсэн их баяртай. Тэгээ өнөөдрийг яаж өнгөрүүлэе гэж бодож байна. Өнөөдөр бол одоо 14-ний өдөр дөнгөж эхэлж байна тий. Тэм дараагийн тэмцээний бэлтгэл эхэлсэн байгаа юу бас? Хэлсэн байгаа юу? Би бол зүгээр. Би бол зүгээр шүү гэдэг. Тэгэхээр нөгөө хажууд нь бас хайртай хүний тэмцээнд дэлдэж байхад ингээл өөр янз бүрийн төрлийн энэ хүний итгэхийг хүсэж байгаа зүйл байгаа шүү дээ. Мэдээж хорчхоор итгэхийг хорьсон зүйлээ итгэхийг хүсэж байдаг. Тийм учраас тэрийг нь одоо хажууд нь идээд байж болохгүй. Яагаад гэвэл би өөрөө зовлон жаргалыг мэддэг хүн учраас тэгээд зарим үед идэх тохиолдол гарвал нуужтна. Бас нэг тийм зүйл байдаг баха тийм. За бас хажууд нь хамаагүй яагаад гэж болохгүй учраас тийм. Хамаагүй яаж болохгүй учраас. Тэгээ баригдчихсэн тохиолдол байна. Саяхан баригдсан. Нэг 3-4 хоногийн өмнө. За тэмцээн бол мэдээж энэ чинь бас яг зорьсон тэмцээнд маш олон хоногоор бэлдэж ингэж зорилт тавьж ингэж орж байгаа учраас яг тэндээ бэлтгэн зүйтэй тий. Яг баярын өдөр бол яг ганц өдөр баярлал сайхан ингээл өнгөрөх учраас одоо тэмцээндээ маш сайн анхаарах нь өстой хамгийн зүйтэй байх та тий. Тэгэл яг та ганцаараа нэг өдөр нуугаал нэг гой гой мэдчихгүй тий. Өнөөдөр тий ганц өдөр. Харин бид хоёр одоо нөгөө суралцсангаа ер нь болцох дуртай гэж хэлсэн шүү дээ тийм ээ. За тэгэхээр кино үзнэ. За тэгээд бас юунд орно гэр бүлийн одоо ярилцлага, нэвтрүүлэг одоо нэг сургалт гэх юм уу? Тийм юунд хамтдаа орё гэж бодож байгаа өнөөдөр. За. Бас суралцсангаа. Тийм байна тий. Ёстой л яг бас нэг төрлийн маш гоё болцооч юм уу тий. Сайхан романтик кино үзчихэл сайхан гэр бүлийн тэр нэг ярилцлага юм сургалтандаас хамт харагдаад байна чинь ихэр чинь тий. Нэвтрүүлгийнхаа төгсгөл асуухад одоо ер нь дуусах төгсөн байна л да. Ер нь одоо хосууд ингэж хоорондоо ярилцах нь аль хэр зүг байдаг юм болоо тий. Та хоёр манаас их хоорондоо сайн ярилцаж ойлголцож чаддаг болов уу? Тэр талаас нь асуумаар байна. Ярилцаж тий. Одоо ямар нэг асуудал байлаа гэх юм бол гоё ярилцаад ойлголцдог. Ер нь бол одоо нөгөө сайн ярилцаж чадаагүй улмаас хосуудын маань дунд их асуудал гардаг гэдэг ч юм уу тий. Тийм асуудлууд их байгаад идэв шүү дээ. За тэрэн дээр бол бид хоёр ингээд айгүй ярилцдаг. Тийм. Ер нь бол ярилцаж байж ер нь ямар нэгэн асуудлыг бол шийдвэрлэх хэрэгтэй гэж боддог. Тэгэл одоо би хуваараа ганцаараа ингээд нэг юу шийдвэр гаргацдаг ч юм уу тий тэгж бол ер нь бол аль болох ярилцаад ийм юм байна тийгөө ингэхүү болохгүй юу тий ингээд аль талын ярилцж агаад ингээд шийдвэр гарсан бол хамгийн зөв гэж боддог. Хамгийн зөв ярилцдаг бид хоёр бол тэгэл манай хүн ч бас би ч аюу за ярилцъя надтай ярилцаарай тэгэрээ гэж би ч өөрөө тийм шүү дээ. Надтай ярилцъя шүү хоёлаа ярилцж байгаа шийдэн шүү тий. Өстой тийм ах шүү. Нэрэл өстой ярилцдаг хосуудын одоо юу бас нэг үерхлэн ч гэдэг юм уу те хамт амьдрал тий. Ярилцж чадаагүйгээсээ болоод л үйл ойлголцол үүсээд л тэнд янз янзын асуудал үүсээд ингээ хоёр тиш болох магадaltaй байгаа шүү дээ те. Тэгэхээр бас нэрийн хосуудтай хэлэхэд бас сайхан ярилцаж байгаарэ гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Тийм шүү дээ те.
Тэгээ нэвтрүүлгийн маань цаг ингээд өндөрлөж байна. Хоёрт маань бас ингээд би ингээ хилдэггүй ч гэсэн тэг хилмээр санагддаг тийм үг байдаг бол нэвтрүүлгийн маань төгсгөл бас тэр гой боломжийг олгож байна. Шаныг ашиглаад. Хинээс нэг эхлэх үү? За би эхэлчихв. За амьдралын юм төшиг тулгуур тийм ээ. Алхам бүр түмэн ингээд хамт байдаг хүн л дээ. Намайг одоо за юу гин яг тэр болгоныг одоо ингээд сайхан дэмжиж тийм ээ. Миний ярьж чаднаа болгоноо хоёлаа тийм. Ингээд айгүй урам зоригтойгоор нөгөө итгэлтэйгээр хилдгэлтэй. Яг тэр болгоно биелдэг болохоор тэггүй ингэх ч юм уу. Ингээд няцаасан ч юм уу. Тийм зүйл ерөөсөө огт байдгүй минийэр тайл хамгийн сайнараа дэмждэг байхгүй. Тийм болохоор хамтдаа улам их хичээгээд тийм ээ. Амьдралдаа бас хүнд одоо хэрэгтэй бас үлгэр жишээч тийм ээ. Тийм босоод байна гэж хэлье. Баярлалаа. За тэгээд би өөрөө яг дээрээ төрсөн 5 ахтай. Тэгээд айлын ганц охин байхгүй юу. Тэгээд яг энэ өмнөөс би яг ах нарынхаа хайрыг мэдэрдэг учраас одоо надтай үргэлж хамт байдаг, намайг дэмждэгт нь маш их баярлалаа. Хайртай шөөгчлээ. Маш баярлалаа. Яасан ч гоё. Хөөрхий. Тэгээд хоёртаа өнөөдөр гоё баярын өдөр бидний студийг зориод ирсэнд их баярлалаа. Та хоёр маань бэлтгэлээсээ хийгээд ороо сайхан болцоорой. Тэгээд өнөөдрийн зочноор фитнес йогийн багш дасгалжуулагч Тамирчин Одонбаатар, биеийн тамирын багш дасгалжуулагч Бадмаар нар оролцлоо. За хөтөлбөрийн дөрөв шантайсан үзэгчдээ маш их баярлалаа. Хөтөлбөрийн дөрөв өндөрлөж байна. Маргааш энэ цагтаа ягуулцлаа. Тэр баяртай. Та бүхэн маань сайхан баярлаарай.